Манай төсөл нь 79.8га газар төлөвлөлт хийж устралтын үйл ажиллагаа явуулж байна. Энэ төлөвлөлтийн талбайдаа бутлуур, туузан дамжуурга, овоологч, овоологчос тэжээгч, вагон дачигч, дагалдах барилга байгууламжаас бүрддэг. Ерөнхий төлөвлөлтийг товчхондоо танилцуулахад уурхайгаас ирсэн том ширхэлтэй нөөсийг бутлах байгууламжаар бутлаад 2.6 км туузан дамжуурга, хуваарлах байгууламжаадаар 5.8га газарт чанар болон ширхэлтээр нь 4 ширхэг том овоологыг Laughing Stock гэр төхөөрөмжөөр үүсгэнэ. Ийм нэг ширхэг овоолго нь уртаашаа 266 м, өргөн нь 41 м, өндөр нь 15 м байхаар том хэмжээтэй. Нийт 335 мянган тонн нөөцийг үүсгэнэ гэсэн. Энэ нөөцөөс ямар нөөсний захиалга ирснээс хамаарч овоолгоос тижээч гөрөмжөөр дамжуулан тэр захиалсан нөөсийг вагонд очина гэсэн зарчмаар ажиллана. Энэ төхөөрөмжүүдийг ажиллуулж удирдахад 2 давхар 640 м квадрат удирдлагын байр, сурын байр, агуулах, мөн тэдгэрийг дулаанаар хангах уурын зуух, мөн тижээлээр хангахд зориулсан нэг хуваарлах, 2 жижиг моторын байрлалуудыг барьхаар цоор гасын ажиллагаа хийгдэж явж байна. 79.8 гад баригдах ийм том бүтээн байгуулалтыг барихад 2 жилийн хугацаа байгаа учраас энэ жилдээ багтаагаад Торонт хөрөмжийн суурнууд болон барилгын суур, каркас дүүргэлтийн ажлыг энэ жилдээ багтаагаад дуусгахаар ихчээ ажиллаж байна. За та бүхний харж байгаа энэхүү талбай бол нүүрсийг богондчих систем рүү тээвэрлэх зориулт бүхий торонт хөрөмжийн суур байгаа. Нийтдээ 6 игнээ суур явагдахаар байгаа. За суурын эзлэлийн хувьд олон улсын нийслэлээр Raft Foundation гэж хэлэгддэг. Энэ маань хөрсний эсэргүүцэл харьцангуй бага, бүр хөрсний даац 300-аас 400 кПа байхад нөхөс өрийг төлөвлөдөг байгаа. Цөөр маань 573.6 м урттай хийгдэж байгаа бөгөөд 25 м тутамд expansion joint буюу хэв ажилтын заац гаргаж өгсөн. За энэхүү хэв ажилтын заац нь цөөрийг тустай ажиллах нөхцлөөр хангаж өгөхөөс гадна цөөрийг агшилт болон тэлтэнд ажиллах нөхцөлийг хангаж хөшөөн чанарыг бууруулж үлгэр онцлогтой байгаа. Манай төслийн бас нэгэн онцлог бол бутлуурын байгууламжийн хэсэг байгаа. За энэ маань суурнда нийт 94 ширхэг 10 м урттай гатан суур хийгдэж гадна талаараа 13.5 м өндөртэй хүчтэйсэн ханаар хамгаалагдж байгаа онцлогтой юм аа. Хэг үүсгэгч Bod International-тай байгуулсан EPC гэрээний дагуу 28 сарын хугацаанд бүрэн гүйцэтгэхээр ингэж төслийн талбайд амжилттай үргэлжлүүлж байна. Тэгээ буцаанд үргэлт шүн их бетон авах бах. Шүн бетон авж байгаа дээр ээлжилж байгаа л хабагч ус гаргаал те. Бархсыгчсэн замын өрөө эрх ээлжүүлээд байгаа байхгүй. Одоо шүндөө нэг инженер нэг ажиллаж байгаа нэг хаб тавьж байгаа. Хаба хяналт тавиад. Одоо энэ CV 510-ын тэгш хэсэг бас айгүй урд явахаар байгаа. Илтгэл тооны өнөө шиг болчихсон. Энэ маань болохоор стакер төхөөрөмжийн суур байгаа. Нэг суурнда 1360 м куб бетон орж байгаа. Тэгээ хоёр суур зэрэгцээ хоёр суур явж байгаа. Тэгэхээр нэг суурнда нийлээд нэг 2800 м куб орчим бетон орохоор байгаа. 23.6% гүйцэтгэлтэй явж байгаа. Таван толгой нүүр зачих логистикийн төвийн нэгдүгээр үе шатны буюу багс 5 тамаарх дэд бүтцийн буюу иргэний барилга байгууламжийн ажлуудад эрчимтэй явагдаж байна. Багс 5-т маань болохоор үндсэндээ дөрвөн барилгаас бүрдэж байгаа. Нэгдүгээр нь нэгдсэн удирдлагын байр, уурын зуух, мөн засварын барилга агуулах гэсэн нийт 2232 м квадрат талбай бүхий барилга байгууламжийн ажлууд одоогоор явагдаж байна. Үндсэн хийцлийн хувьд бол төмөр бетон каркас, мөн ган рам бүхий хийсэлтэй. Барилгууд бол одоогоор газар шорооны ажил болон суурин ажил бол ерөөдөө дуус шатандаа явж байна. Багц 6 буюу эрчим хүч автоматжуулалтын багцын ажлын 35 кВт-ийн 2 кВт цахилгаан нэмжүүлэх агарын шугам ажиллаж байгаа. Тэгэхээр манай 35 кВт-ийн цахилгаан нэмжүүлэх агарын шугам маань 115.6 кВт-ийн цанхт дистанцын 35 кВт-ийн 1-2 дугаар систем шин тос бүрээс гаргалга аваад 0.9 км урттай 2 кВт цахилгаан нэмжүүлэх агарын шугам барьж байгаа. За бид бүхний харт 35 кВт-ийн анкер толгоор буюу U112.5 гэдэг 5 м өндөрлөгтэй толгоор үсрэлтэй ажил үргэлжлүүлж байна. Уурхайн хүс нэгтгэж тэгж байгаа учраас бид нэ 5 м өндөрлөгтэй 110 м болохоор 35 кВт-ийн цахилгаан нэмжлэх агарын шугам үсэрч байна.